Энэ жил дахиад л өглөвч. Тэнгэр бүдгэр байна. Энэ яг сүүлийнх болно гэсэн төрөвлийн цас одоо дахиад л урж байна. Угн би энэ хорвоод юуны ч үргүй ирнэ. Цас орохоор алгаа тусч. Төд удалгүй хөшгөө татчихдаг тийм хүмүүс байдаг гэж дуусан болохоор л үнгийг нь хуваалц гэж ширхэг бүртэн алгаа тус. Эсвэл цас зүгээр л наттай адилхан нэтрхийн хөнгөн. Унаад л хайлждаг болохоор жил бүрийн цасыг ингэтлээд исэн ядаг үлээд үзсэн. Би мөксөн үлийн яг ийм цаснаар өрийгөө түнтэй хичнээн адилхан байсныг олж мэдээд ирэхгүй уйлцгаж хэлээ. Одоо ярин энэ цас ахиад л орж байна. Би түүнээс өртөө ганц л зүйл асуухад тэр юу ч хэллгүй явсан. Зорвос. Дуудлага аль нь байхгүй. Магадгүй энэ төрсөн өдрийн бэлэг биш харин сайн сууж байгаарай гэж өгсөн бэлэг байсныг л би тэр үед ойлгоагүй байх. Тэр чим нүтэ ярьсан уу? Тэр бидний юм юм чам мэддэг өстэй. Тэр мэдгүй байгаа. Юу гэж чамд заримдаа тийм мэдрэмж төрдгөө. Эмхтэй үнтэй байхад яг л хүүхэд болчихсон юм шиг. Хүүхчиг гэдэг нь би заримдаа тийм болчтой. Гин цайлган эрэх дураараа яг л хүүхчиг. Тэгээд энэ шинэ хизээч битүү дуусаасаа өглөө хизээч битүү болоосаа гэж үздэг.
Гэхдээ өглөө болдгороо л болно. Яг зөв. Тэгэд өглөө болмогц үйл ялгыг намсэглээд би тамхинд явчихад ирэй гэж хэлээд гарна. Хэрэгж чаралгүй бүр мөс яваад өгнө дөө. Тэгэд 10 минутын дараа анхнаасаа тамхинд яваа гэдгийг ойлгодог байхтай хүмүүс. Зарим нь нэг шөнийн харилцаа хүсдэг. Харин зарим нь одоо хоцсоных. Тэг хүн гэдэг ганц шин зөрөөдөн харилцаанаас үүдэл хайр гэдэг зүйлийг мэдэрч чаддаг болохоор өглөө битий болосоо гэж үздэг байх л та. Чи дүр хэлсэндээ өглөө болтгороо болно гэж хэвээ хүмүүс үнийг анханасаа хайр гэж итгэж ирсэн бол яаж ч зарим хүмүүст хайр гэж харуулах зүйл байх байсан да. Тэгээд үлдэж байгаанд нь ууш тарах уу? Тийм болохоор л явж байгаа биш. Үлдэж хоцорч байгаа хүнд ямар байдгийг над шиг хүн мэдэрч чадахгүй байх л та. Чи нэр эзэн цэцэг дэрд болчихо. Минийх биш ээ. Тэ энэ хээ. А нэрэ тэр цэцгийн дуртай штэ. Та хоёр унтсан уу? Зөвлөж байгаа чи баярлаа. Би явлаа. Дараа уулзъя. Жаргалтай байна уу? Thank you.
Ай кафе. Чихэргүй. Сүүгүй. Заримд нь кафе ирдөл өдрийн эхлэл шиг. Гэтэ заримих нь эсвэл миний хувьд өдөр эхлэж төгсөж байгаа даач биш. Ирдөл ямар нэгэн зүйл мэдрэхтэй. Баг зэрэг зүрхтэлсэж тавгуурхаж өвддөг тэр мэдрэмжийг л би яриад байна. Өвдөлтийн тухай. Би үүнийг зөв буруу аль нь эсхийг хэлж чадахгүй. Гэхдээ бусдад хамгийн гол нь өөртөө. Өвдчихл байвал хайлтаж байна гэсэн үг шүү гэж төлдөг цорын ганц зүйл нь энэ өвдөлт гэмээр зүйл болчихсон. Гэхдээ одоо хүртэл үүнийг өвдөлтөө таашаал аль нь болохыг хэлж мэдэхгүй. Ер нь юу байх нь тийм ч хамаагүй. Харин надад энэ зүйл байсаар л байгаа юм. Их сайн. Үгээр илэрхийлэх гэж оролдох болгонд энэ зүйл хэлбэр төрсө өөрчлөсөөр л байдаг. Хизээш баригдахгүй. Тэгээ дээр наймшигтай хүнд ядарна. Зүгээр л хөвтэй дөхмөр. Гэхдээ хамгийн хэцүү. Тэгтлээ даачаад энэ яваад байгаа зүйл нь үнэхээр өвдөлт мөн эсэхийг хэлж мэдэхгүй. Харин мэдэж байгаа ганц зүйл нь хэрвээ энэ зүйлийг аваад тайчихвал би юу ч биш. Ердөө л цасан ширхэг шиг тийм хөнгөн болоод хааныг тийш хийсч хүү санагддаг. Магдгүй юм болохоор би үнийг одоо хүртэл өвдөлтөө эсвэл таашаалуу гэдгийг хэлж чаддаг байх. Хүн ийм хэн шалтгаанаар кофе ууж суух гэдэг хичнээн сонин гэж